Hi guys. Тэгэхээр Заявтор Irvine ирсэн байна. Тэгээд энэ Catalyst Conference гэдэг дэлхийн бараг хамгийн шилдэг leadership-ийн сургалт болж байгаа. Тэгээд ард бараг 13-4 Монгол ахын дүүснэр маань цуг байгаа. Тэгээд бид нар энэ байрыг хамтдаа түрээслээд бид нар хамтдаа энэ 2 хоног сургалтын суух болно. Тэгээд Irvine болохоор дэйт айгүй ойрхон тэгээд нэг удаа явах хүрээд ирсэн. Тэгээд энийгээ дуусгаад би Нью-Йорк явхагаа хэдэн өдөр бүгдээрээ Irvine хамтдаа влогуудаараа уулзцай. Зя бид нар ирсэн байна. Оо энэ зал алж шít бүр. Ай. Үжүүлэхгүй чадахгүй манай бэбэ. За үжиглээрэй арай. Yeah, babe. Dan is a mannequin, baby. What is you doing, baby? Lord. Wow. In conference-ийг хардаа Монгол ийм ивент хиймээр өнөө задуулшуулаа. Yay. Nice. Гоё болгонд цэцгэн байгуулж болрохоо ахаага. Эхнэр би түүнээс ээ. To the dark, fleshed out the wonder of life. And as you speak, 100 billion galaxies are born. Санийчд айгу чухал сэдвүүдийн нэг. Ялангуяа бусдад айгүй өгдөгтэй бусад руу одоо өөрөөсөө цутгадаг тиймэрхүү хүмүүс магадгүй чи бусдад ямар нэгэн санал болгох зүйл ч юм уу тийм зүйл байгаа хүмүүс бусдын хэрэгцээг нөхөхийн төлөө айгүй их явдаг. Тэр чаддаг мэддэг бүх зүйлээ бусдад зориулдаг гэдэг. Тэгээд эцэст нь нэг харахад өөрийгөө хайцсан бүх тав олон нэг physical health гэдэг чухал гэхдээ mental health бас айгүй чухал байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр анхаараагүйгээс болоод хайцсан. Тэгээд сая юу гэсэн бэхээр одоо бэлэвсэн эмэгтэй гарч ирээд яриад тэрний нөхөр нь амиа хорлцсон. Тэгээд ийм нөхөр нь амиа хорлохоос өмнө
нөхөр нь пастор байсан байхгүй. Тэгээ пастор хүн амьдралын үн цэний талаар ярьдаг хүн, бурхан биднээр дамжуулж ямар гайхамшигтай зүйлийг энэ дэлхийд дээр хийхийг зорж байгаа талаар хүмүүс номлодог хүн өөр амин оролцсон нь амар гişүүгэнд игдсэн байхгүй Америкт. Тэгээд гол нэг ихнэр нь гарч ирээд ярихдаа хэлж байгаа зүйлэндээ бид нар бусдын төлөө гэдэг бид нар ойлгож мэддэг зүйлээ мэдээж хуваалцдаг. Тэгээд бид нар өөрсдөн дээр фокуслохоор болдгоо маа гэдэг хэлээ. Тэгээд биднийх нь хамгийн гол нь одоо энэ дээр анхаараарай гэж энд үзэж байгаа бүх лидер энд дандаа лидер залуучууд байгаа. Ямар нэгэн тодорхой түвшинд хүмүүс нөлөөлдөг, хүмүүс цалинжуулдаг байна, хүмүүс удирддаг, чиглүүлдэг хүмүүс байгаа байхгүй. Тэгээд энэ хүмүүс хэлж байгаа юм болохоор бид нар бусдад өгөх нь чухал мэдээж. Бид нар бусдыг их нь чухал. Гэтэ өөрийгөө гэх ёстой шүү бас гэж байгаа юм. Тэгээд гол нь нөхөр маань ингээд яг тийм маш хүнд асуудалтай хийж амардаггүй тий. 7 хоногт нэг өдөр л өөртөө цаг гаргадаг. Заримдаа гаргаж чаддаггүй. Тийм их стресстэй, бусдын төлөө гэдэг байсан. Тэр үеийг мэддэг байсан. Тэгээд тэр үедээ нөхөр нэг удаа надад ингээд амин орлого бодол орж ирсэн ингээд хэлэхэд нь болохоор яна чи тэгээд гуглдэж үзсэн юм уу те тэгж асуугаад болцсон гэж байгаа байхгүй орхицсан. Тэгээд тэр үед нь би анзаараад үнэхээр маш их хүч хөдөлмөр гаргадаг хүн бас өөрөө маш хүнд байдалд байх боломжтой шүү дээ гэж бодож үзээгүүдээ маш их харамсаж байна. Тэгээд бас би энэ талаар ер нь одоо гэр бүл болж л байгаа хин ч энэ талаар мэддэг байх хэрэгтэй юм байна. Номнууд унших хэрэгтэй юм байна. Тэгээд counseling те сэтгэл зүйчдэр очиж заавал ярилцчих хэрэгтэй юм байна. Тэгээд тэр бүх зүйлүүдийг ярьж байгаа байхгүй. Тэгээд гол нь хүн харанхуул одоо ингээд хинт ч юугаа ч ярихгүйгээр ингээд бүх юм дотроо нуугаад хахаар ингээд ерөөсө харанхуул байгаад байгаа юм шиг. Тэгээд тэрийг ерөөсө гаргаж чадахгүй. Тэгээд тэр нь эцэстээ би ер нь ямар үнцэнтэй би яах гэж амьд явж байгаа. Би ер нь хинт хэрэгтэй гэсэн бодол руу аваачаад тэгээд амин орлолтод хүргэдэг. Гэхдээ энд ганц ярьж байгаа гол зүйл нь юу гэхээр бидний амьдрал бол зүгээр нэг тийм жижиг хэрэгцээнээс үнэтэй зүйл. Зүгээр хин нэгэнд бидний амьдрал бол хамаагүй том зүйл. Миний анзаарсан нэг юм нь юу ихээр Монголд яг хөгжмийн фестивалууд иймэрхүү болоод байдаг. Алкогол зарсан ивентүүд ч юм уу тиймэрхүү зүйлүүд ийм том зохион байгуулалттай болдог. Өөрийгөө хөгжүүлж болох, өөрийнхөө тархинд хөрөнгө оруулалт хийж болох ивентүүд яг иймэрхүү төвшөнд болдоггүй. Тэгэхээр явандаа бас Монголд ийм гоё тархиад цэнгэлсэн бүр ийм чөлөөтэй тий ийм гоё зохион байгуулалттай ивентүүд Монголд болох ёстой гэж амар их боддог. Тэгээд яп Тэгэхээр ихний сешн сая өндөрлсөн. Яаж хэрхэн яг лидер байх уу? Лидер байхдаа яаж үнэхээр нээлттэй гартай, нээлттэй зүрхтэй, нээлттэй сэтгэлгээтэй лидер байх талаар ярьсан. Тэгээд яг Монголд байдаг хамгийн том асуудлуудын нэг байж магадгүй. Яагаад тэгэхээр хаалттай сэтгэлгээтэй лидерүүд бусад хүмүүст олдох боломжтой байсан боломжуудыг үргэлж хааж байдаг гэсэн үг. Үргэлж нээлттэй сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Бид нар үргэлж яагаад гэж асууж байгаа хэрэгтэй. Яагаад дэлхийн юм бэ? Яагаад энэ хүн юм байгаа юм? Би яагаад ийм юм? Бид нар нэг нэгнийхээ ялгааг илүү судалж суралцж явах хэрэгтэй гэдэг. Ярих юм бол амар их юмтай. You tried to take me out. You tried to knock me down. You tried to tell me I would be nobody. But look what I am still here. So thank you for producing something so good and so beautiful in me. The more it takes out of you, the more it will make out of you. I'm terrified of the glaring call of the one with the stripes who whistles men out of the bounds of their comfort. Because when the ball is in my court, I'd rather die than give up a possession. Crazy to think about, right? But it's true. It creates so much tension and stress and anxiety in our relationships and in our hearts that we've got to talk about. Thriven also found that if you can talk about money, you can actually talk about anything. And I'm interested in that. Like if money is the pathway for us to begin to talk about mental health and our fears and some of our past or stories, like if we can get strong about talking about that topic, then we can get strong about talking about other topics, I'm in.
And so how do we do that? Like, how do we begin to help people do that? We create safe places to have these conversations, these awkward conversations about why I spent $130,000 on a flat screen TV. Why it's still hard today to tell people about that story. Because it's so part of who we are in our identity. Дээр гарч ирээд өдрийн хоолойхоо дараа айскрим Эдэрийг хартаа энэ айскрим маруучин сэндвич бод. Тэгээд бид хоёр туршиж үзье. Хоёр талаас кукигээр хамгаалсан. Тэгээд сая өдрийн хоолоор бид нар бөөндөө энд байгаа монголчуудаараа бөөндөө яг Enkhlen айгуу том church-ийн яг пастор дээр норж уулзсан байхгүй болох байх. Яг хөвчөлж таньдаг. Тэдсэн чинь тэр хүн болохоор Кениагаас ирсэн. Америкт дараад 11 жил болж байгаа. Гэхдээ гол нь барууны соёлууд яг барууныг дэлхийн төв гэсэн үнцгээр хардаг. Бусад газруудад хүмүүсийн амьдрал яаж өөрчлөгдөж байгааг ерөөсөө яг бас хит их тэгж ярилцдаггүй. Тэрний яг харах үнцгийн нөгөө талаас нь бас бид нар харж энэ тоглолт хийх хэрэгтэй гэсэн талаас яриад тоглолт хийх нь жаашаа. Ер нь тэгж бид нар тим үнцгийг бас дагуулж явах хэрэгтэй гэдэг талаар яриад. Тэгээд тэр пастрын хоч нь болохоор Black Rhino буюу яг энэ хар хэрс гэдэг хочтой. Тэгээ хар хэрс гэдэг хочийг авсан тухай бас бид нар түүхээ ярьж гисэн. Тэгээд би бүр үнэхээр бүр дарж чадаагүй бүр уйлаад бас. Тэгээд ямар ч байсан маш гайхамшигтай хүмүүс, өөрийгөө таньж мэдсэн хүмүүс, өөрийнхөө амьдралын утга учирыг ойлгосон хүмүүс бусдыг зөв амьдрал руу чиглүүлэх гээд хөлбөтөн дэлхийн хараатайгаар, дэлхийг өөрчлөх хараатайгаар ингэж ийм гайхамшигтай кампусыг байгуулад, ийм гайхамшигтай конференцуудыг хийж байгааг харахад бол зүгээр л гайхалтай. Тэгээд энэ хүмүүс одоо дэлхийн түүхэнд их хамгийн том хувьсгал хийсэн. Хамгийн нөлөө бүхий байсан хүмүүсийг бүгдийг нь харахад тэр хүмүүс өөрийгөө хэн гэдгийг мэддэг. Дээрэс нь өөрийгөө юу хийх гэж төрснөө мэддэг. Яг тэгэхээр бид нар эцэстээ бүгдээрээ үхээс өмнө юу хийгээд үхэх вэ? Тэр болгонд маань миний өнөөдрийн 24 цаг, маргааш 48 цаг маань ямар чухал юм бэ гэдгийг ойлгоцсон хүмүүс байсан бүгдээрээ. Тэгээд вау, baby, you're гоё бэ. Миний болохоор дотроо шоколадтай тэгээд маршмеллоутай амар гоё. Скин түүх болохоор cookies and cream. Би бүр араа Заяа бол мэдж байгаа. Та хэд мэдгүй. Би Starbucks руу хоёр хэм авдаг байхгүй. Нэг нь халуун мока, Дээр кремтэй, нөгөөх нь болохоор chocolate brownie. Яа. Би энийг ардаа. Эд манай хувлаа ах маань байна. За юу яцхан тэгээд намайг буяа гэдэг. Тэгээд дэлхийгээр аялдаг digital nomad, тэгээд software engineer мэргэжилтэй. Тэгээд ер нь бол яа ингэж залуучууд байж байна. За бид хоёр сая марусны идэ дуусчлаа. Одоо бүгдээрээ дотор дараагийн хичээлээр уулзцгаая. Зэтгэр ороод ирсэн байна. Тэгээд 3 дахь хичээлээ сонсцгаая. 2 hours later. Зя залуус минь ээ. Бид хоёр одоо хичээл авсаар байгаа зүйлдээ бүр тарих зүрх сэтгэл бүгд дэлбэрлээ бүр яана. Тэгээд эцэст нь яг хөө ингээд өнөөдөр сая 4 хичээл тасралтгүй суугаад одоо орой идэж ирчээ. Дахиад 5 дахь хичээлдээ суун. Яг ганц ойлгож байгаа юм нь бол бидний амьдралд бүх хэрэгтэй зүйлс бидний эргэн тойронд байгаа хийх зүйлс маань яг одоо өөрчлөж байгаа. Тэгээд өөрчлөхийг хүсэж байгаа бүх зүйл өөрөөс чи эхэлнэ. Гэтэ өөрөөс чи эхлэхдээ яг яаж эхлэх юм? Яг ямар дистаралтайгаар яаж өөрийгөө барьж авч хянаж тэгээд яг ямар одоо юу гэдэг бүтцтэй системтэйгээр өөрийгөө өөрчлөх хэрэгтэй гэдэг нь айгүй чухал болчиход байна л та. Тэгээд тэрний талаараас айгүй их хичээлүүд авлаа тэгээд тэгээд өнөөдөр лекц орж байгаа хүмүүс бүгдээрээ өөрсдөө яг энэ сэдвэрээ ном бичсэн, энэ сэдвэрээ яг олон танигдсан хүлээн зөвшөөрөгдсөн хүмүүс 8 үйл лекц орсонтэй сая нийт 4 хичээл гэсэн голоор нь хүмүүс орж ирж ярилцлага өгөөл хоорондоо асуулт хариулт юмнууд явуулаад айгүй их юмнууд болсон. Лекцийн дээр нь 2 хүн ирсэн. Тэгээд одоо дахиад 2 хүн баа гэсэн. Тэгээд өнөөдөр бүр арай 9 болсон. Өглөө 7-аас орой 9 хүртэл. Сурлаа. Ганц юм яг нөгөө нэг basic хичээлүүд биш те яг их сургууль заадаг хичээлүүд ч юм уу тиймэрхүү хичээлүүд биш. Маш их аваад дийлэхгүй. Болон эдрийг сонсох бол нэг өөр хэрэг. Тэгээд энэ дээр яг ажиллана гэдэг бол бас шал өөр. За би бүлгүүг авсан. Тэгээд seafood soup авсан. Туго болохоор жээг. Тэгээд dumpling soup. Уйлах
Okay, so Seafood. Kalbi. Доктор Гитс. A few minutes later. За, юм үзээгүй юм шиг л идлээ бид наринд. Ста бондоцоо. Одоо сүүлийн session яг хоёр speaker аваад тэгээд хаалтын өндөрлөг болоод гэтээ очиод ир дундаж ямарна. Яг л өчтөр бит хоёр нийтдээ баг 3-4 цаг л. Амар sad. Сүүлийн 7 хоног ингэж амьдарч. Конференцээс бол маш их юмнууд сурч авч байгаа. Гэхдээ маш их юмда яаж мөнгөтэй болох вэ? Яаж амжилттай амьдрах вэ гэхээс илүүтэйгээр яаж урт хугацаанд эрүүл бүр яг эрүүл үн цэнтэй амьдрах вэ гэдэг ойлголт. Тэгээд last session-аас ойлгосон юм аа. Тэгээ ярьж өгөөд энэ багт тасгнаа. Hi. Эхний өдөр маань дууссан. Тэгээ эхний өдрийн сэтгэгдэл Тэр гоё. Миний сэтгэгдэл болохоор өнөөдөр өмнө нь амар их амаараа хилдэг байсан мөртлөө яг зүрх сэтгэлдээ ойлгоогүйгээр хилжсэн үгнүүд амар их анзаарлаа. Тэгээд Монголд очиод ийм зүйлийг хийж бүтээх юм байна да гэсэн хараа төлөвлөгөө авсан. Тэгээд яа. Айгу гоё зүйл байсан. Бүгд удахгүй болцсон байна. Beginning of time.